За сайн байцгаана уу? Өнөөдөр 4 сарын 10-нд ярилцсан болох ажлыг танилцуулах гэж байна. За. За мэдээлэл нь болохоор одоо үйлдвэрийн ажлын компани байгаа. За тэгээд үйлдвэрийн компанийн зурагтны энд харагдчихээн. Тэгээд мөн компанийн мэдээлэл танилцуулга. За тэгээд одоо сарын цалин ямар ах юм бэ гэх мэдээлэл мөн хаан байдг нь энд харагдчихээн. За одоо ингэ уншиж үгэй. За энэ нь болохоор одоо нарийн мэрэгжлийн үйлдвэрийн компани юм байна. Тэгээд юу их вэ гэхээр үүнхэд бол хөвлийн машины загвар үйлдвэрлэлийг хийд юм байна. За тэгээд энэ компанид болохоор ер нь бол инженер хайж байгаа юм байна. Тэгээ одоо болохоор 2 Вьетнам инженер ажилладаг юм байна. За тэгээд мэдээж ажилласан гэхээр машины загвар үйлдвэрлэл хийн. Тэнгуута Яманашид байрлалтай юм байна. Мөн 8:30-аас 17 цаг хүртэл ажилладаг. Хэрвээ яг илүү цагаар ажиллана гэх юм бол илүү цагаар ажиллаж бонус авч болно. Мөн нийгмийн даатгалттай. За тэгээд цалингийн хувьд болохоор сарын 180 мянган иенээс 240 мянган иений цалинтай юм байна. За тэгээд Япоолны хувьд болохоор энгийн өдөр тутмын ярэл шаардагдах учраас өмнө нь та ямар мэрэгжил эзэмшсэн, ямар одоо юу хийдэг байсан те эсвэл Япоолны төвшин мөвшин чинь ямар байх нь хамаагүй ах нь шүү. За тэгээд энэ хүү ажлыг сонирхож байвал эхнээс нь одоо таныг одоо туршлагагүй байсан ч гэсэн эхнээс нь бүгдийг заагаад өгөх учраас өөрийгөө энэ ажил сориод үзэрээ гэх юм бол 4 сарын 10-ны өдөр 15 цагт ярилцлах нь болох юм байна. Хэрвээ та манай компани дээр ирэх гэж бол 4 сарын 10-ны 12 цагт Токио Канда офис дээр ирээрэй. Баярлалаа.